Зарим төрлийн хүмсгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ дод бид физик ухааны доктор Тэгш Баярыг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Аа их баярлалаа. Тэгэхээр Монгол улс ер нь эрчим хүчний хараат байдлаас хэзээ гарах вэ гэдэг ийм асуудал байнга яригдж ирсэн тийм үү. Тэгээ сүүлийн үед бол ялангуяа энэ эрчим хүчний хэрэглээ нэмэгдсэнтэй холбоотойгоор ер нь хэзээ эрчим хүч тасрах вэ гэдэг ийм одоо эрсдэл ороод байна. Ялангуяа энэ үйл хэдл одоо нэлээд олон газар ингэ хэсэгчилж тог тасалдаг ийм байдал руу шилжчихлээ. Тэгэхээр цаашд энэ эрчим хүчний их үүсрийг нэмэгдүүлэх асуудал дээр ялангуяа энэ физикч эрдэмтэд ер нь ямар саналыг дэвшүүлж яах юм? 1986 оноос хойш Монгол улс нэгч шинээр эрчим хүчний их хөвчөр барьаагүй байна. Тийм баг тийм. Ер нь бол эрдэмтдэд бол юу гэж хэлдэг вэ гэхээр зэрэг өөрийнхөө өртгөөс баг өртгөөр гаргас өртгөө баг өртгөө эрчим хүчээ зардаг. Өөрийнх нь гаргас өртгөөр өртгөөс баг өртгөөр одоо дулаан зарад ингээд балансаа барьдаг уу? Ийм газар чинь хөрөнгө оруулалт улсын ч орохгүй гадаадынх ч орж ирэхгүй шүү дээ. Тийм учраас бол Монгол улс нэг тэргүнд юу хийх ёстой вэ гэх зэрэг бүсчилсэн хэлбрээр эрчим хүчний үнийг чөлөөлөх шаардлагатай. За. Тий. Ухаандаа миний сайн хэлж байгаа бол 100 доллараар гаргасан эрчим хүчийг 70-80 доллараар зарах жишээ тий. Ингээд ихэ зэрэг балансаа барихгүй газар хөрөнгө оруулалт орж ирдэг юм байна. Аа, нэг хоёр дугаард манайх эрчим хүчний одоо их үсрэнг дутагдталтай байхгүй. Тий. Одоо үйлдвэрж байгаа эрчим хүч нь одоо хэрэгцээг хангахгүй байгаа учраас Орос улбанаас Хятад улс хоёроос эрчим хүчээ импортлж байгаа. Орос тасрах юм бол баруун тал хөлттэй. Хятадаас орж иж байгаа эрчим хүч тасрал Монголын жишээл оюу толгоо мэд тавын газруудын эрчим хүч тасарна. Ингэсээр бол Монгол улсын төсөв тасалтна гэсэн үг. Аа, дээрэс нь бол хизээ тасрах нь ойлгомжгүй ийм нөхцөлт бол ирүүлэндээ өвд 100% хараад эрчим хүч нь 100% хараад дээрэс нь бол хүмүүс хилдгийн зөвхөн ингээд 100% хараад байгаад ингээд болохгүй энэ чинь цаана нь бол аюулгүй байдлын асуудал байгаа байхгүй юу? Монгол улсын эдийн засаг яагаад ингээд тэлэхгүй байгаа юм бэ? Яагаад бид нар ингээд зогсчихж байгаа юм бэ гэхээр бид нар өвчнүүдийнхээ одоо тийм хүчин чадлын одоо хязгаартал баригдаж байна. Өөрөөр хэлбэл ингээд нөгөө бариудаа баригдана гэдэг шиг эрчим хүчний одоо гаргаж байгаа хүчин чадлаа баригдаад байгаа. Бид нар бол аж үйлдвэрийн дараагийн хөсгөлгийг хийхин тулд бид бол эрчим хүчний их үсрийн шинжилгээ хийх ёстой. Тэрнийг дагуулад эрчим хүчийг дамжуулах шугам сүлжээний одоо шинжилгээг давхарх ёстой. Дэд үтсэн шинжилгээ. Жишээлбэл гэр хорооллолд ягаад цахилгаан нар хааллаж болдгоо гэхээр зэрэг ачаалаад ах болчтой. Тэ мэ? Дээрээс бид нар гаднаас хамааралтай байж байгаа. Тэгэхээр бид бол нэгдүгээрт бол эрчим хүчний их үсрээ олон их үсвэртэй болох хэрэгтэй. Хоёрдугаарт бол жишээлбэл атомын цахилгаан станцыг жижиг уурхайг бол нэгийг барьвал одоогоор бол манайх нэг ерөнхийдөө нэг өөрөөхөө хэрэгцээ бүр хангана. Магадгүй 300 мегаватт гэж байна шүү дээ. За 600 мегаваттыг барьч чадвал бид нар ерөнхийдөө аюулгүй байдал хангана. Аа, бид бол магадгүй ингээд 1000-аас дээш одоо мегаваттын хүчин чадалтай атомын станц барьвал бид бол за ямар ч гадагш экспортлж эхлэх боломжтой болно. Экспортлох бол нэг л хэрэг юм байна. А дараагийн асуудал нь юунд байна вэ гэхээр зэрэг ерөөсөө манайх шинээр одоо тийм үү гэр хорооллыг өргөтгөх тийм ээ шинэ үйлдвэр барих. Гадны томоохон одоо үйлдвэртэй хамтарч ижил цахилгаан машины үйлдвэр байгуулах гэхэд тэр чим бол эрчим хүчний хөвд бол тасалдахгүй байх хэрэгтэй. За манайх яагаад зэсийн ийцэн битүүтэн гаргаж чадахгүй байна? 10 жил тог тасалтгүй тасралтгүй ажиллах ёстой байхгүй да. Тийм учраас бид нар бол нөгөө юм эдийн засгийн төлөлд эрчим хүчний хамааралтай байдлаас болоод бид нар ихэд авчаа байна. Үйлдвэрлэлийг хөгжүүлж чадахгүй байна. Ерөөсөө л бид нар үйлдвэр хөгжихгүйгаа цаа шалтгаан бол ерөөсөө эрчим хүчнээ айлгүй байдлыг бүрэн шийдэж чатаагүй байгаатай холбоотой. Тэгэхээр бид бол энэ сүүлийн тийм үү 30 жил зөвхөн амь арах цааш торгоох тий. Одоо 86-аас 30-40 жил социализм үед ч бид нар аюулгүй байдлыг хангаж чадаагүй байсан. Ардчлалын үед ч хамгаалт одоо байга хамгаалж чадахгүй байна. Бид бол энэ дээр бол дандаа гадны их ус өрөө хүсдэг тий. Гэтэл одоо хідэн тэр бумаараа тараадаг энэ халамжийн мөнгөний хооронд бид нар
нэг цахилгаан станц барих ёстой шүү дээ. Тийм. Адаглал одоо ингээд 3 4 дугаар цахилгаан станцыг 40 жилийн өмнө баригдсан. Одоо ингээд Маралын хилэгдэлд ороод энэ хоёр үйлдвэрийн хүчин чадал нь хүрэлцгээ болоод эхэлж байгаа нөхцөлд байнга жил бүр ингээд тоног төхөөрөмжөд хэсэгчилж шинчилээд явсан ч гэсэн хүчин чадал нь өрхгүй байна. Тэгэхээр 5 дугаар цахилгаан станцыг барих асуудал одоо сүүлийн 20 жил ярьлаа. Тэгээд ингээд хөрөнгө их үүсвэрийн шийдэд үгүй гэхээр газар байхгүй гэдэг. Эсвэл газар нь олчхоор хөрөнгө их үүсвэр нь болохоо болчихлаа гэдэг. Нэг ийм асуудал үүсчих гээд байна шүү дээ, тийм. Бид бол 5 цахилгаан станц тохоо биш 50 цахилгаан станц тохоо ярих хэрэгтэй байна. Ааха. Тий, ягаад 50 цахилгаан станц гэж би хэлж ийнө гэхээр жишээлбэл одоо Монгол улсын говийн мөст биелж ин дээ. Зөвхөн атом биш. Ааха. Нарны эрчим хүчин томоохон, тий. Ааха. Тераваттын цахилгаан станц барих нөөц манад байна. За. Гигаваттын цахилгаан станц. Манайх одоо мегаватт л ярьж байгаа шүү дээ. Ааха. Тий. Хэдэн сая дахин их эрчим хүч гарах боломж бидэрт байна. Ааха. Нэгдүгürt бол нэг улс төрийн зориг хэрэгтэй. За. Хоёрдугаарт бол үнийг одоо хэсэгчилсэн чөлөөлөлт гэж юм хэлэх хэстэн баг. Аа. Одоо манай сонгогчдынхаа үн чөлөөлөнгөт нь юу гэдэг гэр хороолох босоод ирнэ гэж айгаал чөлөөлдөг. Ер нь бол бүх юмний үн одоо эрчим хүчнээс хамааралтай байдаг учраас хамаагүй чөлөөлөх юм бол одоо өнөөгийн энэ ядуурлын ажилгууд их байгаа нөхцөлд бас асуудал үүссэн шүү дээ. Тэгэхээр төр тодорхой хэмжээгээр иргэдийнхээ нуруунд дээрх ачааг бас ингээд хуваалцах байдлаар бас нэг юу гэдгийг аажмаар үе шаттайгаар одоо чөлөөлөх боломж байгаа юу гэж асуувал. Тийм. Ер нь бол ийм байхгүй. Одоо ингээд муутайгаа зурлал байх гэсэн үг байхгүй. Зоригтой шийдлэх хэрэгтэй нэгдүгээрт, хоёрдугаарт бол би сая хэлсэн хэсэгчлсэн үнийн чөлөөлөлт гэж юм хэлэх хэрэгтэй. Аа. Ховын бүст үйлдвэр үйлчилгээ явуулж байгаа газрууд тэнд эрчим хүч одоо юу гэдэг тэнд эрчим хүчийг бид үйлдвэрлэл үнэ чөлөөтэй болгож байгаа. Худалдаж авах нөөц. Аа. Экспортлж болно. Гэр хороологч гэсэн тийм үү. Тодорхой нэг бүсийг за энэ эрчим хүчний үнэ чөлөөт бүс болгоё. За. Тэгэхээр чөлөөт бүс болохоор яд өхөр зэрэг тийшээгээ хэрэг нөгөө хязгааргүй эрчим хүч хэрэглэх боломжтой болохоор тэнд үйлдвэрлэл төгчнө гэсэн үг байхгүй. Үйлдвэрлэлийн зариулттай одоо эрчим хүчин дээр бол үн одоо чөлөөлөөд а бусад ахуйн чанартай одоо хэрэглэн дээр бол чөлөөлөхгүй тодорхой хэмжээгээр төр одоо дэмжлэг үзүүлэх тийм үү? Тийм. Ер нь бол ингэж явсаар байж энэ салбар чинь дампуурч байгаа байхгүй. Та найцынхаа талхыг одоо 100 төгрөгөөр бий болгосон талхыг 50-аар аваад байвал найцад дампуурна үстэй. Тэгэлтэй. Яг ийм өлгөр манай эрчим хүчний салбарт бий болчиход байгаа юм аа. Тэгэхээр ийм балаа юмнаас эртхий салах хэрэгтэй. Хөссөн хөсөөгүй л энэ одоо эрх баригчдыг тий болж яах болохгүй нэг шүүмжилж байгаа ийм үед шүүмжлэгийг дааж гарч үүрч гарч зоригтой шийдвэр гаргачих энэ улс орж хөөгчнөө. Тэгэхгүй бол тэр нөгөө тэнц нөгөө үнийн чөлөөлөхгүй болохоор хян дүнэр хийж байгаа учраас тийшээ дэд үүсэн шинжил хийж болохгүй. Дэд үүсэн шинжил хийж болохгүй болохоор эрчим хүчний их усруу шинээр өгч болохгүй. Ингээд тэнд чинь цахилгаандаар халаач чадахгүй болохоор энэ гин хороолоо утаа чинь ингээд монголчуудыг дампууруулж шít өвчний үүсвэр болж байна. Тэгэхээр одоо ингээд яг уу нүүрсний их усрээс одоо дэлхийн улс орнууд татгалзаж байна гэж байгаа боловч бас ойрын 20-30 жилдээ бас ингээд энэ тодорхой хэмжээгээр хэрэглээ үргэлжлэх нь тодорхой байна л да. Тэгэхээр ер нь зөвхөн цаашдаа энэ эрчим их хүчин дээр нүүрсний станц нэмж нэгийг нэмж бариад а давхар бас таны хэлдгээр тэр атомын дунд оврын станц бас давхар барьчих юм бол үйлдвэрлэлээ хөгжүүлнэ ахын хэрэглээгээ чангана гэдэг ийм асуудлыг давхар барьж болох уу? Болдгох одоо зөвхөн одоо атом нүүрс дээрээс нь бид төр хийн цахилгаан станц хийн дэд үүсүүдийг байгуулах шаардлагатай байгаа. Тэгжиж юм болно. Өөрөөр хэл олон нэг үүсвэрт эрчим хүчний системийг төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогоо шинжлэх шаардлагатай байна. Цөмийн энергийн засрын идэвхт ашигтмалт бол цөмийн энергийн талаар баримтлах бодлогоо шинжлэхгүй болохоор ингэж байгаа маа. Энэ дээр анхаарах шаардлагатай. Цөмийн энергийн талаарх эрчим хүчний их үүсвэрээ ингээд дөрвтөө ингээд дэмжих асуудал дээр бас жоохон эргэлзээ ийм одоо юу гэдгийг бас нэг болгоомжлол байгаад байна уу гэж хараад байл та. Яг нэг хэсэг нөгөө нэг атом станц барих юм бол манай Монгол шиг одоо ийм газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд байдаг улсад ер нь атомын цахилгаан станц эрсдэлтэй. Нөгөө талаараа одоо тэр одоо хоруу чанарын ингээд тэрнээс нь болгоомжлох тийм хатуу стандартыг барьж чадах уугүй юу гэдэг ийм эргэлзээ болгоомжлол байгаад байна. Энэ дээр та юу гэж бодож байна? Манайх бол тийм одоо газар хөдлөлтийн хувьд бол Японд ч юм уу энэ
төрхтэй харьцуулах тийм эрсдэлтэй бас бид орохгүй ш нэгдүгээр. А за. Ер нь бол гадар хөдөлт гэж юу хэлдэг вэ гэхэд зэрэг дэлхийн цөмд халуун цөм байна. Тойроод нэг 10 гэдэг ширх ийм одоо хавтан баг багхгүй. Тэр хоёр хавтан гол 8 баг газар баларыг мөргөлдөөд ингээд уул үүснэ. Хэрвээ ингээд салах юм бол ингээд ангал үүсэх жишээтэй. Сая төрхт болсон газар хөдөлт чинь арабын хавтан багхгүй ингээд юм. Ер нь бол юм ингээд хүмүүс тайлбарлахтаа хүмүүстээ одоо төр бодлого тайлбарлахтаа шинжлэх ухаанчаар тайлбарлах хэрэгтэй байхгүй хаана айдас байдг хөх зөв мэдхгүй газар айдас байдаг тэгэхээр мэдлэгжүүлэх шаардлагатай нийтийн тий залуучуудын хүүхдүүдийн одоо шинжлэх ухааны одоо дурлах шинжлэх ухааны дурлуулах нийтийн шинжлэх ухааны боловсролыг дээшлүүлэх чиглэл бол одоо ялангуяа эрдэмтэй хүмүүс энэ төр засах нийтээрээ анхаарах шаардлагатай манайх газар хөдөлтийн үед эрсэл харьцангуй бага. Яг сүүлийн үед юм дэлхий даяараа ер нь одоо ингээд газар хөдлөлт гэдэг юм уу яг байгалийн одоо гамшигт үзэгдлийн тоо огцом нэмэгдээд байна л да. Энэ нь одоо дэлхийн одоо тэнхлэг хазаасан ч гэдэг юм уу эсвэл одоо дэлхийн одоо тэр гүндэг тэр цөмд одоо өөрчлөлт орсон гэдэг нэг ийм янз бүрийн тайлбар гараад байна. Энэ дээр физикчид ямар тайлбар өгөх вэ? Яг ер нь бол ихэнх хүмүүс бол өөрийнхөө амьдрсан хугацааны л өөрчлөлтийн тухай боддог юм шиг байлээ. За. Физикчд бол одоо юу гэдэг дэлхийн үсэд үсэс очоод 10 тэрбум жилд юу болсон юм бэ? Тэ мэ? Одоо 4 тэрбум жилд юу болсон юм бэ гэж ингэж ингээ хардаг. Ингээ харах юм бол зүгээр дэлхийн эргэдэгэрэл эргэж байгаа. Нийтээр бол зүгээр болдог үзгэл болдгоор бол өнгөрч байгаа. За. Гэхдээ өмнөх одоо чиглүүдтэй харьцуулахад давтамж нь нэмэгдээд байна гэдэг дээр бол эрдэмтдүүд санал нэгдээд байгаа. Тэрүг бол өмнөх чиглүүд дээр нь харах биш. Энэ дахиад өнгөрсөн 100-д ямар байсан юм бэ? 200-д ямар байсан юм? Өнгөрсөн 1000-д ямар байсан гэж харахаар зэрэг ер нь дэлхийд болдго юм л болдгоро болоод өнгөрч байгаа байхгүй. Аа. Тий. Магадгүй энэ уур амьсгалын өөрчлөлт нөлөөлөд байна уу? Яаж вэ? Яг уур амьсгалын өөрчлөлт бол байнга л болж идэг, байнга л нөлөөлж идэг юм л да. Одоо хондоо далайн гадарх дээр 1-2 хэмээ халуун болгох одоо их газар дээр ой төвөр болчлээд байхгүй. Тийм учраас ингээд томоор нь харах юм бол одоо бид нар бол ингээд бид нар таа ингээд хардаг бол тэр тэнгэрд нэг цагаан даац гээл юм хардаг шүү дээ сүүн зам гээд. Тэр чинь хэдэн тэрбум одод байгаа. Энэ одтой харьцуулах юм бол бид нар бол зүгээр нэг жижигхэн хэсэг байхгүй. Тийм учраас бол энийг тэр өнөө маргаашаар бодохгүй шиг ингээд энэ томоор нь харах юм бол энэ болох хэст юм болдгоор олж байгаа. За магадгүй бидтрийн тооцоог зарим нэг тий зарим нэг тооцоог үзгдлүүд гарахыг үүсэхгүй. Энд жишээлбэл өнгөрсөн 7 хоногт нэг Орсын нэг сайт сувг дээр байна уу да. Энэ дэлхийн одоо ингээд хавтангуудын заацаар ингээд ер нь тэр газар хөдлөлтийн чи юм уу идэвхжил нэмэгдээд ингээд улаан ингээд хил одоо цэгүүд маш их ингээд нэмэгдээд байна гэдэг нэг юм мэдээлэл гарцсан байсан. Тэгвэл энэ дээр ер нь бас болгоомжлолт төрсөн. Энэ ер нь энэ юутай холбоотой байна? Ер нь юм газрын дэлхий дээр газар өнгөцөн байгаа. Цөмөөс халуун хайлмал ингээд явж байгаа. Нарн дээр бас цөм болж байгаа. Цөмийн нэгдлийн уруул явж байгаа. Бид бол ер нь ингээл ийм цөмийн уруулуудын дунд орчин тогтнож байгаа. Тэгэхээр бод бид энийг бол яах чарахгүй. Зүгээр л энд дасан цогцол амьдрал хэрэгтэй. Гэхдээ эрсдлээс өрчин сэргийлэх бас нэг арга хэмжээ авахгүй бол нэг өдөр одоо ингээд яах вэ гэдэг дээр. Зүгээр бид бол энэ цөмийн технологиг ч юм өндөр технологи хэрэглэхтэй ямар нэгэн өндөр ашигтай үр дүнтэй байх тусмаа эрсдлэгт байдаг. Тэр эрсдлээсээ л бид нар хамгаалах хэрэгтэй. Түүнээс нэг одоо яг магадгүй газар хөдлөлт болвол болж магадгүй гэж үзээд бид нар газар хөдлөлтийн 8 баал төсвөртэй ийм одоо байшингуудыг байрхад анхаарах хэрэгтэй. Аа энэ бол ингээд төрийн бодлого байх хэрэгтэй. Аа жишээлбэл Японд бол 2011 одоо Фукушимагийн ослогийг болсон юм. Тий. Тэнд ингээд юм цунами болохгүй юу? Аа. Тэгэхэд 20,000 хүн нас барсан цунамигаас болж. Аа. Атом станцаас болж хүн нас бараагүй байхгүй юу? Аа харин хүн төрлөختөн бол одоо цөмийн бизнес юу гэж хэлсэн гэхээр энэ цун одоо Фукушимагийн ослол хүн төрлөختөнд гайхамшиг авчирлаа гэж хэлсэн. За. Яга гайхамшиг авчирсан бэ гэхээр хүн төрлөختөн цөмийн реакторыг 8 балан газар хөдлөлтөнд сэгсрэх туршилтыг хийж чадахгүй чадаагүйсэн чадахгүй юм баггүй. За. Гэтэл байгаль энэ 8 баларыг сэгсрэхэд тэр Фукушимагийн
атом станцын реактор нь эвдрэг байхгүй. Гол нь яг хөө мэдээж яг нөгөө хөргөлтийн системийн одоо алдаа байсан. Тэрнийг бол зассан. Одоо бол жишээлбэл одоо хэдэн саяд нэг эрсдэл гарахааргүй тийм төвшин атом станц аюулгүй болчихсон байхгүй. Тэгэхээр зүгээр 80 донд Чернобилийн одоо атом станцын осол бол бас л нэг хар төгс штэ тийм үү. Тэр одоо бүхэл хот ингээд тэр чихрээ мөхсөн ертөнц болж хувирсан. Одоо ч гэсэн хүн амьдрахад ер нь бас тэр цацраг үтгэх нь байж лгаа гэдэг ийм эрсдэл болгоомжтой байна. Ийм байдал үүсэхгүй гэсэн баталгаа бас байна уу? Аюулгүй байдал талаас нь яаж? Аюулгүй байдал талаас нь бол ийм байдгийг. За тэр Фукушимагийн чи тэр Чернобиль бол бүр их үеийн атом цахилгаан станц баггүй. Тийм. Одоо тэрнээс хойш бол аюулгүй байдал нь бүрэн хангагдчихсан. Дээрээс нь Олон улсын атомын энерги агентлагаас цөмийн болон цацрагын хяналтгээд хийдэг том одоо техник хамт ажиллагааны хүрээндч тэр том одоо дүрм журм стандартууд байна. Дээрээс нь тэр нөгөө станц барьсан аль нэг улстай хамтарч барьж таарна шүү дээ. Жишээлбэл Оростой хамтрах юм бол Орсын мэрэгчлүүдний дээр нь хүн монголчууд хамтраад ажиллачин. Францд хамтрал Францын мэрэгчлүүд хамтраад ажиллачин. Хятад хамтрал Хятадын мэрэгчлэнгүүд. Ер нь бол нөгөө нэгдсэн үндэс байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын 5 гишүүн орон гэж байдаг байхгүй юу? Тий. За тэр бол үндсэндээ бол цөмийн зөвшөлтэй 5 орон. За нэмээ сүйл одоо Энтхэг, Пакистан, Иран одоо хойд солонгосгээд улсууд цөмийн зөвшөлтэй болчих шиг байна л да. Тэмцээс бид нэ аюулгүй зөвлөлийн 5 гиш байнгын 5 гишүүн орнтой хамтраад энэ аюулгүй байдлыг хангах чиглэлд өндөр технологич дээр улс төр политикийн үүдсний одоо тусгаар тогтлоо аюулгүй байдлыг хамгаалахад Монгол улсын үндэс аюулгүй байдлын үзэл баримтлал дээр одоо дипломат яриа хэлцээрээ шумаар хамгаална гэж. Нэг тэр бол дипломат яриа хэлцээрээ бол цөмийн нэр салбар дамжуулж бас хийдэг механизм байдгийг. Тэгэхээр өнгөрсөн онд Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх одоо Франц улсад айлчлахдаа ерөнхийлөгч Макронтай нь уулзаад одоо ерөнхийдөө уран олборлох тийм хөрөнгө оруулалтын гэрээн дээр тохиролцоод ирсэн билээ. Тэгэхээр нийт сонсноор 1.6 тэрбум долларын одоо хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах боломжтой гэдэг ингээд гар үсэг зураад ирсэн. А гэтэл одоо тэр энэ оны сүүлчээр эцсийн гэрээнд байгуулах гэхтэй байтал тодорхой хэмжээгээр хойшилчдаг гэсэн юм сураг сонслоо. Тэгэхээр ер нь энэ ямар шалтгаанаар хойшлох гэдэг юм болоо гэдэгт танд ямар мэдээлэл байна? Би бол физикч хүн. За. Аа тэгээд тэр физикч хүн аль талаас нь хард үгэ гэхээр техник технологи талаас нь хэр зэрэг боломжтой юм бэ? Энэ дэлхийд ашигладаг юм уугүй юм уу гэдэгтэр нь харна штэ. Тэгээд дэлхийд ашигладаг газар дууруусах мажилах аргаар олборлох дэлхийд дээр байдаг нэг технологи. За. Энэ технологиг бол Франц мэддэг, ашигладаг, Казахстан мэддэг, ашигладаг, Хятад ашигладаг. Тэгээд зэрэг энэ бол физикийн талаас бол асуудалгүй. А мэдээж энэ чинь бол хоёр орн харилт одоо хамтарч ажиллах ёстой. Ойдлогоо шиг алдагдлалд орж болохгүй. Тэгээд эдийн засгийн талаас бол хүмүүс одоо ямар байхыг бол би мэдэхгүй. Тэрнийг бол эдийн засгч харах ёстой байх. Магадгүй зогсож байгаа бол тэр талын юм байгаа байх. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хувьд Монгол улсад хоёр талд харилцан яаж ашигтай байх вэ гэдэг дээр л ярьж байгаа байх. Аа физик талаас нь бол ямар ч асуудалгүй гэдэг бол манай физикчд бол хэлээд өгчихсөн. Яг нь зарим их сурвалжийн мэдээлэлэр бол одоо энэ хилцээг одоо ахалсан одоо нэг Монголын талын ахлах мэрэгчлэлтний солигдсонтой холбоотой гэн а нөгөө талаараа бол бас энэ 6 сард сонгуул болох гэж байгаатай холбоотой гэдэг нэг юм 2-3 янзын шалтгаан тайлбар хэлээд байгаа. Энэ магадгүй энэ улс төрийн шалтгаантай байх бах тийм үү. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын гэрэн дээр бол миний сонссноор тэр Монголын тал 34% өөртөө эзэмшихээсээ татгалзаад а тодорхой хэмжээгээр амнат буюу раялта одоо 5-19% одоо авья гэдэг ийм тохиролцоог ихний ээлжинд тэр гэрэн дээр одоо зурсан гэж би сонслоо. Тэгэхээр энэ тийм ашигтай байж чадах уу? Яг ойд толгойд чинь монголчууд 34 аваад нийл өөрөнд итгэдэж өтөнд барьж гин гэдээ яриад байгаа шүү дээ, тэ? Тэгээд тэндээс сэргийлэхийн тулд тийм юм хэлсэн баха. За. А би бол физикч хүний хувьд бол энэ би хоёр өнцгөөс нь хэлээ. Физикч хүний хувьд бол энийг олборлох нь бол ямар ч асуудалгүй маа гэдгийг би хэлий. Дэлхийн нийтлэл олборлдог аргаар олборлох гэж байгаа. А би зүгээр цөмийн энерги агентлагийн дарга байсан. Цөмийн болон цацрагын хэлд улсын ерөнхий байцаагч байсан хүний хувьд хэлэхэд бол Монгол улс нэгдсэн үндэс байгууллагын гишүүн ороо. Монгол улс бол
тусгаар тогтнол аюулгүй байдлаа сая би хэлсэн. Бид одоо дипломат яриа хэлцээр шугамар энэ асуудлыг шийдэх ёстой. Тэгэхээр бид бол өнөөдөр Монгол улс бол яг уу газар нутгийн хувьд бол Орос хятадгийн хоёр улсын дунд ингээд төгжигдсэн орн боловч бид бол гурав дахь хөршийн бодлогоор бол бусад гурав дахь хөршийн бодлого гэдэг бол бусад улс орнуудтай тэгш ярьцах. Тэр дунд нэгдсэн цэн агуулгын аюулгүй зүйлийн байнгын гэсэн таван орнтой стратеги өндөр түвшинд харилцах гэсэн ийм Монгол улсын бодлого байгаа. Би жишээлбэл хэрвээ энэ одоо төрийн дэргэм ч юм уу засгийн дэргэм байсан бол энэ одоо хөрөнгө оруулалтын гэрээг бол ингэж саатаад суухгүй л гэж хувьд бодож байгаа. Тэгэхээр энэ эрх мэдэлтэй байгаа хүмүүс энэ дээр анхаарах шаардлагатай гэж би хувьд үзэж байгаа. Эрдэм төгнөө хувьд бол физик талаас асуудалгүй шүү. Байгалийн ухааны талаас асуудалгүй. Энэ бол нөгөө аюулгүй байдал талаас Монголд хэрэгтэй юм төслөө. Тийм учраас та энэ нөгөө хурдаа явуулаа л гэдэг зүйл дээр бол би бол байр тийм байр суурьтай байна. Ерөнхийдөө Францын одоо төрийн өмчит компанитай одоо Монголын тал хамтарч ажиллах асуудал яригдчихж байгаа гэж ойлгож байгаа. А гэтэл яг энэ асуудал яригдаад эхлэнгүүд Оросын талаас бас ер нь манайх ч гэсэн бас Монголд бас энэ баг аврын ч юм уу дунд аврын атом станц барьж өгч болно гэдэг бас юм сандыг давхар тавиад эхэллээ. Тэгэхээр энэ хоёр одоо хөрөнгө оруулагчийн тал дээр ер нь аль нэгийг сонгох гэдэг юм бас юм эргэлзээ гараад ирнэ. Энэ хоёр бол хоорондоо ингээд давхацхгүй юм байхгүй. За Оросууд магадгүй эрчим хүчний санал тавьж ажихыг 50% нь нийлдэв шүү дээ. За. А харин Францын бол нөгөө энэ уран холбоорлох хөрөнгө оруулалтын гэрээ Франц өөрөө хөрөнгө оруулалт хийгээд ураны нөөц ягаад тогтоогоо Монгол улс дэлхийн нийт ураны 2% ойролцоогоор Монгол улс нэг 200 орчим мянган тонн ураны нөөцтэй. Энийг хахсыг нь Аравиа буюу Бадрах энержигэ Монгол Франц хамтарсан энэ компани эзэмшиж байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн Францын юм биш. Энэ бол Франц Монголын дундын эрх шиг. Өөрөөр хэлбэл эндээс бол хоёулаа харилцаа ашигтай л ажиллах хэвээр. Ер нь гол зарчмал энэ шиг харилцаа ашигтай ажиллах хэвээр. Тийм. Тэгэхээр ер нь зөвхөн 1 кг одоо цэвэр ураанаас гаргаж байгаа эрчим хүчний хэмжээ 1 сая тонн одоо нүүрснээс гарч байгаа эрчим хүчний хэмжээтэй дүүцхүүц хэмжээнд байна гэж байгаа. Тэгэхээр үр ашгийн хувьд бол мэдээж тодорхой хэмжээгээр өгдөг юм. Тэгээ үйлдвэрлэлийн зардал нь тэр хэмжээгээр бага байна гэсэн үг үү? Яг хөө тэр эрчим хүчний нүүрсний тухай яриа 1 кг тий. Тэгэхээр энэ бол үйлдвэрийн зардлаас илүү энэ ашигтүүл нь өндөр байна гэсэн үг. Тийм хэмжээний одоо бараг сая дахин илүү хэмжээний ашигтүүл одоо илүү их одоо өр өгөөчтэй байна аа. Илүү их бүтээмжтэй байна аа гэсэн үг байхгүй да. Дээрэс нь бол энэ чинь нөгөө сая би хэлсэн. Юуны Кёотогийн протокол, Францын агрементер бол дэлхийн нийтийн хүмүүс бидрэ гэдэг нүүрснээс нүүрс төлөхгүйгээд амлалчихсан шүү дээ. Тэгээ нүүрсээ багсах хэрэгтэй. Нүүрсээс гарч байгаа утаага дахин шатаадаг технологиг эсвэл оруулах хэрэгтэй нэмж. Нүүрсээс гарч байгаа утаага шатаах хэрэгтэй шүү дээ. Ядчил одоо энэ нүүрсний уурхаадаас ялгарч байгаа тэр хорт хий, тэр метан хийг одоо агаарт дэгдээхэн оронд одоо тодорхой хэмжээгээр ашиглаад тэрийг эрчим хүчний их усэр болох бас боломж байна гэж хараад байгаа тийм үү? Тий, бид бол одоо энэ Монгол улс бол хангалттай хэдэн тэрбум тонны нөөцтэй одоо метан хий нөөцтэй шүү дээ. 7.4 гэж би сонссон юм. Тэгэхээр бид нар бол би юу гэж хэлэх гэж нөх зэрэг Улаанбаатар хотод байгалийн хийг одоо ашигладаг бие даасан жижиг дид үцүүдийг бий болгоод тэнгэрээр дамжуулаад юу гэдэг нэг 5 зайл дундаа нэг жижиг дид үцтэй тэнлэн нөгөө шингэрүүлсэн хийг авчирч хийгээд ах хэвээр байхгүй. Ингээд нэг ойролцоогоор нэг 120 мянган одоо метр ч юм уу нэг 120 км нэг ийм хийн дид үцээ хийчих та. Ямар ч аюулгүй. Сая бол хий дэлбэрлээ гэж тэгжлээ. Аюулгүй байдлаа цаангах хэрэгтэй. А тэгхийн тулд жишээлбэл одоо хийн дид үцээ гэхдээ ингээд хаашаа 1 метрийн хооронд за ингээд энд ингээд юу гэдэг тэр дид үцний энд магадгүй эвдэрлээ гэхэд метрийн сан автоматар ингээд таагдчихэдэг ийм системийг дэлхийн нийт бий болгох гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ хийн дид үцсийн асуудлыг бид шийдэх ёстой. Ер нь туршлага багтай. Ер нь жоохон хайн хэнэггүй усад учраас эргээд аюул эрсдэл бас дагуулах тэр хэмжээнд бас нэмэгдэх магадaltaй гэж байна. Яг ер нь бол ийм ямар ч өр өгөөч нь өндөр байх тусам аюул нь өндөр байдаг аа.
Тэндээс сэргийлэхэд бол одоо safety first гэж үг байдаг юм аа. Аюулгүй байдал нэгдүгээрт гээд. Эн дээр нь сургалтаа өглөө болгоно, гараж зурулаа сургалтаа хийгээ гарах ёстой. Энэ чиглэлд хүмүүсээ сайн бэлтэх ёстой. Монголчууд хэнийггүй гээд одоо бид нар дандаа морио оноо тийм үү? Ингээд байж болохгүй шүү дээ. Дэлхий одоо юу гэдэг нь хятад гэчин зөвхөн тийм үү? Вакуумаар явдаг. Улаанбаатар бас Бээжин орох хэмжээний газар гэж одоо маш урд очдог болчихлоо шүү дээ. Тийм үстэ. Тийм учраас бид нар бол энэ ерөөсөн эрчим хүчний асуудлыг бүрэн шийдэж чадчихжээ бид нар энэ одоо метрото болно. Метроны цахилгаан бүрэн хангах хөстэй газар дуурах тий. Ийм метрото болжээж бид нар энэ замын бөгөлрлөө шийднэ. Яг үнийг хэлэхэд бол Монгол шиг энд 3 сая хүний асуудлыг шийдэх бол тийм хэцүү биш шүү дээ. Бид нар бол шийдэх чадамж шаардлагатай байна тий. А эрчим хүчний асуудлыг шийдчихэж бүх асуудлыг шийддэг гэдгийг ойлгохгүйгээр эхлээд нөгөө халамжийн асуудал шийдэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол ингээд хөлн толгой толгоон хөл болчиход байгаа юм аа. Та түр хэллээ шүү дээ. Ер нь одоо ингээд эрчим хүчний олон их үүсвэрийг бид нар зэрэг ашиглаад явах хэрэгтэй гэж байна шүү дээ. Тэгээ нүүрс, тэр аадн, дэрэс нь одоо ингээд метан хий буюу байгалийн хий гэсэн давхар ашиглах. Тэгэхээр та бүтэр түр хэллээ шүү дээ. 7.4 тэрбум тооны одоо ингээд байгалийн хий нөөцтэй байна гэдэг нь тогтоогдсон гэж байна. А гэтэл одоо ингээд энэ асуудлыг яг ингээд амьдрал дээр хэрэгжүүлэхээр ингээд туршилтын журмаар л одоо яваад тэндээсээ сайн ингээд агц гарахгүй байна. Уул нь Австрали ус энэ тал дээр бас нэлээд дэвшилтэт технологиг нэвтрүүлсэн энэ ус Австралийн талтай хамтраад ажиллах хэрэг тэдний одоо хөрөнгө оруулалтыг дэмжих тал дээр жоохон саад гараад байна уу та юу шаардлага энд нэг үг нь бол ш тийм үү нэг сүрхий нарийн технологи байхгүй байхгүй гэж чинь тийм лээмэр уг нь сорвол авчих хэрэгтэй л асуудал маш ингээ тэгэл тэрнийг нөгөө дандаа байн гарч идэг учраас бид нар нөгөө Монголын хэрэгцээ бол нөгөө наадчин экспортлох хэрэгтэй байхгүй экспортлохоор далаа шиг экспорт хийгээд тэргээр мөнгө оруулж ирээд Монгол асуудал шийдэх хэрэгтэй. Улаанбаатарын хэрэгцээ тусал шиг юм байгаа байхгүй. Маш ингэ төсөөл, маш ингэ төсөөлөх хэрэгтэй. Тэгэхээр яадаг вэхэр зэрэг манай шийдвэр гаргах төвшөнд байгалийн шинжилгээ хааны суйртаа хүмүүс гарч ирэхгүй байгаа учраас энүүг одоо хөдлөх чадахгүй нөгөө яг дээл цаана ямар хийцүү байгаа юм бэ? Цаана ямар хийм байгаа юм бэ гэдгийг ойлгохгүй байгаа учраас сургаар том төсөл хэрэгж хөдлөгдөв. Дээрээс нь манайх бас нэг юм бол ингээд том төсөл гэхээр одоо юу гэдэг вэ? Атомын цахилгаан станц бид нар 10 жил барина гэхдээ 6 жил барь, 8 жил барь гэдэг. 10 жил барь том төсөл, мега төслүүд 10 жил барьдаг төсөл 10 жил барьдаг. 3 жил барьдаг төсөл 3 жил барьдаг. Тэнд одоо юу гэдэг вэ? 3 тэрбум доллар хэрэгтэй гэсэн бол 3 тэрбумд хэрэгтэй. Танж болдгоо. Хэмнэж болохгүй. Хэмнэж болдгоо. Тэндээс дахиад дээрэс нь танж болдгоо. Хугацаагийн агшааж болдгоо. Аюулгүй байдал энэ хэрэгэрээ нэмэгдэнэ. Тий. Тийм учраас бол ингээд өөрөөр энэ том төслийг дагаж бусад жижиг дунд үйлдвэр рүү явдаг. 10 жилийн өмнө 5-7 ордыг ашиглаж эхлэхдээ зэрэгцээд тухайн үед бол бас ингээд метан хий нөөц бол 5-7-д бол маш их хэмжээтэй байна гэдгийг тогтооцсон юм байлээ. Ер нь газрын гүн рүүгээ явах тусмаа метан хийн одоо ялгарал нь нэмэгдээд тэр хэмжээгээр тэрийг одоо ашиглах зүгээр агаарт ингээд хоосон хортхи болгож алдаж яснаас тэрийг ашиглах асуудал ер нь давхар явах хэрэгтэй үсттэй. Зайлшгүй хийх хэрэгтэй ажил байхгүй энэ. Харин тийм ягаад энийг орхигдуулаад байна? Юу толгой та? Нэгдүгээрт бол шийдвэр гаргах төвшөнд яг одоо энийг ойлгодог хүн шаардлагатай байна. Ойлгож байгаа хүмүүсээ сонсдог шийдвэр гаргах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл зүгээр сайхан сэтгэлээр энэ ажил хийдэг юм аа. Энийг мэдэх ёстой, чадах ёстой, мэддэг хүн ашиглах ёстой. Би нэг жишээ хэлээ л дээ. Цөмийн энерги ангилгын даргаар би ажиллаж байхдаа Америк нэгдсэн улсын анхны цөмийн зэвсэг хийсэн үйлдвэрт. Ажиллаж исэн лаборатори лоос халамсын цөмийн судалгаанд ажиллаж исэн залуу би Монгол өрж авчирч ажилуулсан. Яа за. Тэгээ тэрхүү яага ботсон гэж? Яа. Монгол төрийн ажлын туршлагагүй хүнийг ажилууллаа гэд нөгөө ашигсан өрлөө тухайн хуулиар авилгаас бичгээр хөөгөө болсон. За. Тэгээ бид нар бол ингээд энэ хууль гаргахтаа хүртэл логикийн зөрчилтөө Монголд ашиггүй хууль гаргаж шүү дээ. Үнэхээр чадaltaа залуугаа Монгол хүн монголч авчирээд ажилуулах гэхээр төрөө ажлыг дуршлахгүй тийм дэлхийн хэмжээнд бэлтгэсэн хүн чинь миний зүг барихгүй шүү дээ.
Тэгш. Нэг дээр л шүү. Заавал төрд ажиллаж исэн туршлага гэдэг нь энэ балай шалгуурал болчмоор байгаа хгүй юу? Дэлхийн хинжээд үлдсэн юм. Тийм шаардлага тавихыг хэн тавихгүй гэдгийг ялгах хэрэгтэй байна шүү. Харин тий. Тий. Ямар төвшөнд яаж тавих вэ гэдэг чинь. Тий. Өөрөөр хэлбэл дэлхийд хөлн зөвшөөрөгдсөн нөхдүүдийг төрд ажиллах хүн гадаад хүн болохоор мөнгө өгөөд зөвлөхөр ажиллаулаад байдаг. Монгол болон авид ирэхэд зэрэг одоо ангийнхаа хүүхд авч ирлээ гэд авилах шалгаа салдаг уу? Эсвэл нөгөө ашиглалтын хуулиар энэ нөхөр тэм Монгол төрд ажиллаагүй гэдэг. Тэгэхээр энэ манай энэ хуулийг бодлого дээр анхаарах шаардлагатай байгаа юм аа. Аа тэгээ би сайн хэлсэн. Метангийн ашиглаад тэндс эрчим хүч гаргахад бодлогын дэмжлэг дутаад байна тийм үү? Тий, тэр учраас би сайн хэллээ шүү дээ. Говийн бүсэд метангийн ашиглаад эрчим хүч гаргаж байгаа компанид үнийн чөлөөлч. Үнийн чөлөөлчгээр хэдээр зархаа өөрөө шийдэж байгаа болвол хэн зархаа өөрөө шийдэн шүү дээ. Тэгэ шүү дээ. Харин татвараа л авах. Эрчим хүч экспортлно гэдэг бол гаднаас алтан гол Монгол руу урсах шахаад адилхан байдаг байхгүй. Алт шидэрч гэдэг. Хүн төрөлхтний төвх бол эрчим хүчний төлөөх дайныл төвх шүү дээ. Тийм байх шүү. Тий. Дэлхийн өртсөн төвх бол өндөр технологийн төлөөх дайны төвх, хүн төрөлхтний одоо эрчим хүчний төлөөх дайны төвх байдаг. Монголчууд жишээл манжийн дараллын үед яагаад төмөр хэрэглэхийг хорьсон? Тэр үе хамгийн өндөр технологич төмөр байсан юм. Тий. Одоо Монгол одоо дэлхийн аюулгүй зүйлийн 5 орн, цөмийн зэвсэгтэй 5 орн баг босдыг хорьж байгаа. Тий. Хинд эрчим хүч байна, тэнд хүч байна. Тэнд хинд эрчим хүч байна, тэнд хөгжил байна. Энийг аюулгүй сайн зүгээр алгоритм болгоод цэжлэх гэсэн. Хүн болгоно эрчим хүчний одоо ухаанда хаана байрхан гол вэ шүү дээ. Эрчим хүчний ихэс баригч байл зүгээр өвдөгөө дэмжил явах хэрэгтэй. Манай монголчи одоо ингээд одоо Францаас хідэн зууд хід дахин том газартаа энэ улс орн бол эрчим хүчийн хөсөр хаач өрсөн яа гэдэг. Одоо энэ шахмал түлшний найрлаган дээр бас л ингээд хэрүүл маргаан үргэлжилж ийн л да. Одоо энэ барьцалдуулаад байгаа тэр бодис нь хортой юм уу, гүм юм уу, юугаар барьцалдуулаад байгаа юм? Шохоогоор барьцалдуулах ёсгүй ээ. Энэ одоо ингээд хортхи ялгаруулаад байна гэд. Тэгээд одоо цардуулаар барьцалдуулах хэрэгтэй байс ингээд маргаад байна. Энд дээр та юу гэж харж би чи бүгд маргаад ах юм ерөөсө байхгүй шүү дээ. Надад чинь яг хүн гэхээр зүүн бол тийм үү. Ингээд Монголд юу гэдгийг таван толгой гээд бүр гайхалтай тийм үү. Гайхалтай уурхо байна. Тэрний нүрсийг түлхэхэр утаа баг утаа гарахгүй тий. Ингээ хөгсчих нүрс байхад тендер дахиад заавал утаа гаргадаг баас шинс энэ холч яах гэдэг юм. Гэхдээ тэр барьцалтуулах бодсон дээр нь гэхдээ тийм хэл тийм барьцалдуулах боцмоц хэрэггүй баг. Хятадаас ингээд орж ирээд л байна л да. Тэгээд эсвэл одоо ингээд шохотой хойлоод түлхэх ёстой гэдэг ингээд энэ ингээд тэр өмхий үнээр хортхи ялгаруулаад улам л энэ одоо агаар багтлыг нэмэгдүүлж байгаа юм л да. Ийм бас ийм юм хэрэглэх хэрэггүй байхгүй юу? За. Зүгээр л бэлэн байгаа тэр одоо коксчих нүрсэл дангаар нь төлдөг тийм. Ааха, ямар нэгэн барьцалдуулагч бодис шаардлага байхгүй гэж тайлбар. Тэрний хэрэг байгаа нь. Ер нь бол Урд нь одоо түүхийн нүрс. Манай өвгд тийм үү барьцдүүлэгчтэй барьцдүүлэгч маш гоё ястдаг. Нүрсээ төлөөл явж байгаа. Бэлэн тийм нүрс. Одоо энэ тандар анзаардаг бол юунд Өмнөгов аймаг 70 задагт тутаа байхгүй шүү дээ. Тэр үтэлчих шүү дээ. Түүхийн нүрс төлөөл явж байгаа. Тэр чинь нийтэрэл 5 долгын нүрс төлчих шүү дээ. Тэр чинь коксчих тийм үү эрчим хүчин коксчих нүрс байна шүү дээ. Тэрийг одоо гэтэл заавал тэнд нэг юм мэдлийн гээл хог авчираад хог дээр дахиад хог нийлүүлээл хог боцоод байх ямар ч хэрэггүй шүү дээ. Тэгэхээр таныхаар бол энэ шахмал түлшний үйлдвэр хэрэг байхгүй гэж юм балаа юмны оронд би гэлж шүү дээ. Эрчим хүчний нэг өсвөр хоёр ч юм уу их өсвөр нэмж байраад гэр хорооллынхаа тогоо боломжийн үнээр өгөөд гэр хорооллын дэд үүсээ сайжруул. Тэр хэрэгтэй хэрэггүй ингээд нийлүүлдэг баздаг наадаг энэ чинь балаа юм шүү дээ. За яг станц барилт тодорхой хугацаа хөрөнгө мөнгө шаардагдж байгаа учраас одоо өнөө маргаашгүй шийдэх асуудал гэх юм бол таны хэлдгээр тэр шахмал түлшний үйлдвэрүүд ер нь хэрэггүй ээ. Тэгэж мэдлэнгийг ингэж цардуулаарч байна уу? Шохоогоор. Нэр эндээ тэгэл барилтлуулах шаардлага байхгүй шууд. Хогсны нүрсийг авчирч түлэх тийм үү? Тий, хог тэр чинь ингээл хог ингээл нэр эндээ өхрийн бас бид баг ут өхрийн бас ингээл наадаг байсан мэс тий. Нүрстэй холиал ин гэдэг байсан. Тэрнээс ямар ялгаа байгаа юм? Тэрний орнд Улаанбаатар хотод тэр зуухны тэрэг төлөх зуухны стандартыг л тогтоогол өгч гэсэн байхгүй. Тэгээд манай өвөд бид нар төлдөөч гэсэн бэлэн одоо ингээд
хогсох нөөс байж идэг, хогсох нөөс төлдөг тий. Одоо тийм зуухнуудыг л худалдаанд гаргах хэрэгтэй шүү дээ. Тэгээ энэ дарга нар чинь ингэдэг дээ шүү дээ. Коксчин нүүрс ингэ төлөх гэхээр манай энэ иргэдийн одоо энэ юу н фишнэн дийлэхгүй байгаамаа гэдэг. Тэгээ тэн таарсан фишингээ заруулдаг. Фишингийн одоо солиод өгөх хэрэгтэй биш тэгээ. Солиод өгөх биш байхгүй. Тэр хэмжээний фишинг хэрэгэлдэг л болголт. Тэгээд утаагүй зуух гэл баахан фишн тарахад л юм шүү дээ. Тэмж байгаа бол хэзээч утаагүй зуух юм хаана юм шатжин тэн дутаа байдаг. Атом станц биш болвол нарны станц биш болвол усан станц биш болвол салхи станд биш бол энэ утаа байдаг байх. Тэгэхээр утаагүй зоох гэдэг чинь зүгээр л тийм нэг одоо юу гэдэг нэг PR үгүй ш наач. Мөнгө идэх гэсэн л тийм нэг арга байсан уу юу гэдэг. Тэрний нь бол мэдхгүй л өөрчдөг яаж мэдхэд тийм ш. Яндангийн сольж үзлээ, зуухын сольж үзлээ, сүулдэ түлшээ. Ер нь бол маш энгийн бодлоо ш. Энгийн ойлгох юм бол ер нь дулааны алдагдлгүй орон сууцтай болох хэрэгтэй байхгүй юу. Тэгэл одоо ингэж шилвэл цонхон голоо л байж идэгэ болох хэрэгтэй ш. Тийм биз дээ. Одоо гэр хорооллол байгаа гэрүүд чинь нүүдэлчдэд зориулсан гэр байхгүй. Хөдөө хонь мал хариулаа гэж зах зориулсан орон сууц байхгүй. Тэгэхээр одоо Улаанбаатарт суурин суух гэж байгаа юм бол энэ ханьныхын дулааг 2 дахин 3 дахин дулаан байхгүй бол хөлдөөл байна. Энэ асуудал шийдэгдэхгүй. Дээрээс нь энэ чинь нүүрс төлдөг бол ямар нэгэн шатаа бол утаа арилахгүй. А хамгийн багсгаж болно утааг. А утаа ярилахаар бол би сайн хэлсэн зөв эрчим хүч байна. За утахгүй бол одоо ус төрөгчийн эрчим хүч. Одоо нөхлөр пүшин буюу цөмийн нэгдлээ оруулах гэдэг. Ерөөсөө бүх эрчим хүчний бол бүгдээр ингээд дулаан гаргаал дулаанаас одоо уур гаргаал уур нь генератор эргүүлж байгаа. Генератор эргүүлэхээс цаашаа бүгд адилхан байхгүй. Тэгэхээр энэ ус төрөгчийн хүүсэр гэдэг чинь одоо энэ манай энэ суйрлагдсан байгаа энэ нүүрсний станц төр ч гэсэн одоо шууд ингээл угсраад ашиглах боломжтой гэж бас яриад байгаа юм. Бүрэн боломжтой. Зүгээр машинд ч ашиглах боломжтой шүү дээ. Тэгэхээр бид бол яг хөөхөр энэ одоо өндөр технологийн шийдлийг шууд хэрэгжүүлдэг, аваа хэрэгжүүлдэг ийм болохгүй тийм үү. Ер нь бол бид нар ингээд нэг юм халамжинд суйрлсан одоо энэ мэдээж халамж хэрэгтэй хүн дээр хэрэгтэй. Нийтэр мөнгө тараагаад байгаа энэ юм балай юм. А харин улс тараах биш. За Монгол улс бол энэ таван толгоогоос өөрийнхөө хувийг авах хэвээр. Тэ? Хувийг бол авах хэвээр эзэмшиж байгаа учраас. А түүнээс зүгээр тарааж юу зүгээр хааны газар тарж болохгүй. Та ер нь шинжлэх ухааны хэлбэршүүлсэн тим одоо баримтат контент хийгээд эхэлчлээ. Тэгэхээр нэлээд олон бас хамталттай явж ингэж байна шүү дээ. Тэгэхээр ер нь иргэдэд бас мэдвэжтэй гэсэн ийм одоо сэдвүүдийг сонгож авч хийгээд ахшгүй байх тийм үү? Тэгж байгаа. Тэгээ ер нь бол одоо залуучуудыг шинжлэх ухаанд дурлуулах, шинжлэх ухааны хамталттай болгох, нийтийн шинжлэх ухааны боловсролыг дээшлүүлэхгүй бол бид нэг сургаар амьдардаг, хүний боцноор амьдардаг, анализ хийх чадвар дутуу. Тэгэл одоо ингэж нэг юм лайв даг шуурдаг артын болчиход шүү дээ. Ааха. Энийг хүн лайв гэхээр л үсчихэд. Тий. Зүүн нь бол энэ хорвоо ертөнцийн би сая хэлсэн тий. Гадар яга хөдөлтий. Тэнд цөм байна. Тойроод 15 ингээд ийм хавтан байна. Галтуул яадаг бас цөм байна. Цөмөөс гадагшаа гарч ирж байна. Нар ягаад халдгийн. Нарн дээр цөм нэглээ уруул болж байна гэд ингээд цаана нь ямар физик үзэгдэл байгаа вэ? Ямар байгалийн үзэгдэл байгаа вэ гэдгийг л тайлбарлах чухал. Би нэг одоогийн байдлаар нэг одоо нэг 57 нэг 50 ширхэг шинжлэх ухааны хэлбэршүүлсэн нийтл 10-ыг YouTube дээрээ тавьсан. Орж үзээрэй. Би нөгөө илгэнэ хавтар тусаад дээд имчилүүлээд солонгос имчилүүлээ явахгүй. Энд чинь нөгөө онцгой байралтай байсан. Тэгээд илгээ солиулах та нараас эхлээ маш олон миний төлөө одоо надад танд үн төр өгөөд намайг одоо Монгол төрд жахим хийгээсээ ч монголчууд л хийгээсээ гэл одоо хэнд энэ төр өгсөн. Тэгээ би эргэж босч ирчээд бодохгүй. Би ийм хүмүүсийн ач тус би яаж хэр болох юм гэж утгаар миний чаддаг юм бол нэг жах юм судалж чаддаг. Юм зөө төгтлөг олж харч чаддаг юм физикч хүний өгцэн захын нөхцөлд өгцэн компонент бодчихдаг. Энэ ийм тадлаараа ингээд хүмүүс зориулж хүүхдүүдэд нь өөрсөнд нь ирээдүйд нь зориулж ингээд ганц хөрөнгө оруулж чадах юм бол энэ байгаа учраас миний хийж байгаа ажил байхгүй.
та тэгэд солонгост илгээ солиулсан гэж штий. Ер нь тэгэд маш их сайн гам барихгүй бол илэг солиулсан ч гэсэн бас ингээд удаан амьдрах чадваргүй тийм нөхцөлд бас ортгийн байлээ л дээ. Миний таньдаг нэлээд хэдэн хүн байлд орсон. Тэр бол үнэн. Нэгдүгээрт бол ингээд хүн ингээд дэвшиж уцхын зааг дээр очиод ирж байгаа юм л да. Тэр үед бол хүний одоо өнгөрсөн хугацаанд одоо би зөв амьдарч байгаа гэдгээ дэнслэх боломжтой. Тэгээд бол илэг солиулахт бол би бол 9-ийн үйл ажиллагааны бичих цагур 9-ийн хариу үйлчлэл гэсэдвэр бакалавраа жахан бакалаврах диплом бичижээ. Тэгээд тэр нь өвчнөө ойлгох гэж чухал юм гэдгийг мэлээ л дээ. Миний дотор хавтар гэдэг чинь ингээд өдөр 9-ийн өдөр тогтохгүй юмнууд 9-ийн эвдэрэл байна аа тий жижиг хэсэгт. Энийг ингээд тайраад аваа сольчвал болох юм байна гэд би босоод ирэх итгэл байхын чухал. Дээрэс нь нөгөө гам барьна гэдэг бол жишээл илгээ солиулсан үн чинь нөгөө шинэ илэг оруулж ирж байгаа. Тэр оруулж ирсэн илгийг гэнэвшүүлэхийн тулд нөгөө дархлаа дарангуулд эмээ авах хэвээр. Тэр нэг цагтаа авах хэвээр. А дунд мох идэх усхгүй, хоньны мох идэх усхгүй, архиуж болохгүй, тамхи татчлахгүй гэд. Сая судалгаа ингээ харахад зэрэг ингээ боловсралтай хүмүүсийн нэг илгээ эрэхтний гэнэвшүүлэх чадвар нөсөөд боловсрал багтаа байл буурад идэх болтой байлаа. Тийм учраас ер нь бол эцэгчүүдийн хүүхдийнхээ боловсралд их сайн анхаарат одоо сүйлийн ганц суусаа өөртөөгөө бүх боломжоор хүүхдийн боловсралтад цаар зориулаараа боловсралтай байх тусмаа өөрийгөө эдгэх чадвар нэмэгдэж ингэсэн. Тийм нэгшүүлэх чадвар. Тэгэхээр та өөрөө нөгөө эсийн хэрцгийг бол судалсан байсан хүний хувьд ер нь зүгээр одоо юу гэдгийг тэр хорт тавтрын эс ямар төвшөнд яаж одоо үржилж яаж буурч байна гэдэг өөрөө ажиглаад бараг тэр эмчээсээ төрүүлэл тэр шинжилгээний хариуг шууд ойлгочихжээ. Тийм шүү дээ. Шинжилгээний хариуг ингээ баян тогтмол өгөөл ингээ графикаар хараалга байхгүй. За одоо л миний ингээ өсөө явчлаа одоо л хавдарлаа гэд очихтал хавдарлсан байна. Тэгэхээр хэвгүй байрал тавдар байчихчих шээ. За тийм учраас энэ нөгөө гам сайн барих тий. Аа. Маш чухал. Гам барина гэдэг бол тэр одоо эмээ цагтаа хоолндоо хүн талархаж амьдрах хэрэгтэй. Сайхан дуудуулад өөрийгөө ингээд одоо би хуучин бол яг нөгөө би физикч хүн бүх физик математик байхад болдог гэж боддог байсан. Аа. Яг энд бол нөгөө нийгмийн шинжлэх ухаан нөгөө дуу хуурчин хүний сэтгэлийг цайлгадаг, эмчилдэг. Тийм учраас энэ нөгөө байгалийн ухаан, нийгмийн ухааны одоо энэ уран соёл нийлжээж ингээд одоо ийг бүтээж ийн л та. Тийм учраас бол аль нэг өгөөсгөхэд ах юм бол биш. Та өөрөө ингээд энэ илгээ солиулсан олон хүн дундаас ингээд амжилттай эдгэрч чадсны нууц бол сэтгэлээ өдөртөх чадвар маань тусалсан юм а гэдээ та нэг удаа хэлжсэн л та. Тэгэхээр яг өөрийгөө ингээд хянах чадвартай байна гэсэн. Яг илгийн солиулчихж байгаа шүү дээ. Тий. Тэгээд энэ шиг өвдөн тий тэр болгонд бол ингээд маш сайн бодох хэвээр байлээ л дээ. Өвчнөө ойлгох гэж юм л. Аа. Миний дотор ийм процесс болж байгаа гэдгийг одоо ингээд бүр ингээд видео үзэж байгаа юм шиг тархинд ойлгоч чадвал тэрнийг бол удирдах гэж болж байгаа. За ядаж жишээлбэл миний одоо алаа тасаад өсчлөө гэж бодох бол аа миний илэгний эсийн задрал дахиад явд эхэллээ шүү. Гэт чи юм уу те. За миний сахар өсчлөө гэвэл аа энэ би одоо сахар дээр анхаарах хэрэгтэй гэдэг ингээд нөгөө юунуудаа унших тий одоо нөгөө энэ ч нэг өдөр хилээл явчихна дараа нь бүхэн таны гарт ирж байгаа тий тийм учраас тэр одоо хоолундаа ч гэсэн эмчийн зааснаас өөр хоол идэл гам алдчихдаг. Сайн миний нэг танд хүнд буцаад очисон тэр яадаг хөх зэрэг ингээд хөдөөгөө дамаг дураараа яваал болсон болоо мэдчих явж байгаа гам алдаа буцаад очиж байгаа. Тэр зэрэг гам байрна гэдэг бол их чухал. Тэс нэг сэтгэл мэтлэгэд ингээд ийм ичид бол байхгүй. За. Энэ шинжлэх ухаан байгаа энд. Тэ шинжлэх ухаан байгаа. Шинжлэх ухаанчаар өвчнө ойлгох л гэж би хэлсэн. Бас нэг Японы нэг эрдэмтэн ер нь одоо ингээд усыг жишээлбэл ингээд талархаж уухаар ингээд тэр усны одоо тэр талсад нь өөрчлөгддөг юм аа гэдэг нэг тийм яридсан энэ одоо үний юм уу? Яг физикч эрдэмтний хувьд та ер нь юу гэж хэлсэн? Тогтоочихсон. Аа. Хотлоо. Одоо та бодлоо ээж гэж хэлэхээр ус их гоё болох юм байна. За. Аа гэхээр гоёлох юм байна. Ална гэхээр муха болох юм гээд тийм. За. Гэтэл тэр чи одоо юу гэдгийг ээж гэдгийг англи дээр нэг анц хятад солонгос одоо 100 гэдэг хэл дээр 100 хэдийн анц хэлэхээр чинь 100 хэдэн өөр давтамж гарч байгаа шүү дээ. За. Өөр өөр давтамжаар нэг юм дээр үйлчлээд өөр өөр үйлчлэл үзүүлэн шүү дээ. Аа. Тэгээд утгаар наадах чинь бол угаасаа фантаз. За. Тийм үү? Хуурмаг юм. Аа. Энэ бол худлаа. Хүмүүс одоо энэ дээрээс нь одоо ингэ сүйлүүд энэ
зурхаагаар бүх юм шийддэг, хүүхдийн хурууны хээгээр хүүхдүүдэд амьдрал ах ямар мэдрэлтэй болно, баг генийг судлаад байна гэн энэ худлаа шүү, энэ бол ховер шүү гэдэг бас давхар хэлэхгүй бол бүр одоо хөдөө орнууд цалбартаа олцсон явж илэн ш нөхдөд. За. Хурууны хээгээр хүний хөвтөлөнг хизээ шийддэг юм аа. Мэргэжлийг бас шийддэг юм аа. Шийддэг юм аа. Зурхаагаар шийддэг юм аа. Ийм юмор өөрийгөө бол хуурж ингэж балаарч ерөөсөө болохгүй ээ. Та ер нь тэгэхээр ямар ч шашин шүтдэг юм болж таарч байна уу? Аа, хүмүүс шашин шүтлэгтэй байх ёстой. За. Тэр нь бол тустай юм байгаа байхгүй ээ. Өөрөөр хэлбэл мөргөхнийг тустай, залбирах тустай, одоо бяслах тустай. Тустай юм уу байдаг аа. Та шилдэл ямар шашин шүтдэг юм? Ах би бол боддоо шүү түн гэж өөрөө сүулт ботсон шүү. Та тэгээ зурхаа гэж худлаа гэсэн хэлж дээ шүү. Тэгэхээр би таныг одоо бас тодорхой хэмжээгээр одоо юу гэдгийг мөр зүг гаргах ч гэдэг юм уу одоо сайн өдөр муу өдөр гэж тоодгүй байл гэж бодлоо. Оо физикшүнд бол өдөр болгоны хэлтэ хорн болгоны хэлтэ зүг болгоны авших тал байдаг л байна. Өө за. Би яг хоёр дахь өдөр очиж өсөө засуулахаар оцор багта төрөө албад нэгээр явахаар нөгөө сэцгдэг юм шин ажил үтэхгүй явуудгүй. Би бол хоёр дахь өдөр явал бүх мөрдөөч жишээний байхгүй. Ер нь бол юм. Тухайн хүнд өөрөө л одоо ингээд зүв байгаал өөрөө хуулийн дагуу байгаал өөрөө л шинжилхэж байх юм бол өдөр болгоны нээлттэй, хорн болгоны нээлттэй, цаг болгоно одоо зүг болгоно авшигтай байхгүй да. Ингээд одоо ойлгох хэрэгтэй. А шашин бол яг хөөр зэрэг мэдээж бүгд хүн төрөлхтний сайн сайхны төлөөл байгаа. Айгүй сайн ойлгох юм бол шил буудтай шашин бол үнэхээр одоо тийм үү. Юу гэдэг асуудал гадна биш таны дотор байна. Чөтгөр таны дотор байна. Бурхан ч тантаа зэрэгчиж орсон байна. Одоо хийнгөө хэлсэн шүү нөгөө энэ Бавгэл Агсурын гоон тэр идлэн гээд их гайхамшигтай шүлэг байдаг. Би бол яг хүчин пицч гэсэн миний нөгөө төрсөн өдрөөр болорцсон болдог болохоор байг төрүүлсэн шүлгийг мэддэг байхгүй идлэн гээд шүлэг байдаг. За. Үхэл бит хоёр ихийн тундмал донд цуг өсөж эсэнтлэг тэр үрээр цугтаа ашгирч морины нуруунд хоёр талаас нь цуг асаж айл тантууж амргын нуруулыг өглөөтөр хоож нисэн зовлонгийн орнож миний толгоо зургоор өхөлтэйгэр хувааж там дэваачийн хоёрыг нэлчихвэл тал уншиг нь орсчил байсан амьдын гал аангоор өхлөөгөө даралдаг байсан агуурхан дэр дотроос минь үгүй болохт нь вэ дурладаг байсан нам охин болгож ургуулад над дэр юм болгоно тарьсан ухаан нургасан уулт тандрахсан гэсэн тэнэг зүүн нургасан гэд ингээд бодох юм бол одоо ингээд эцтэй хүний амьдрал тийм үү өх төрх өх хоёроо хооронд л байна. Тэр хооронд бид нартай үхэл байнгал зэрэгцэж байна. Тэгэхээр та одоо ингээд үхлийн ирмэг дээрээс ингээд буцаж ирсэн тэр үед ер нь гэр бүлтэй илүү одоо хайр халамжаа одоо хүртэх юм байна гэдэг тийм ухаарлыг авсан уу ер нь. Тэг илүү хон чи одоо энэ их сонийн бэлэл энэ үхэл чинь бас яг одоо ингээд илгэний хавдруулахад бол үхэл өнөртдөг. Йоо за. Үхэл өнөртдөг гэж би юу хэлж байгаа нөхөө хүний биеийн дотор байгаа ис ингээд дэвдрээд ирэхээр зэрэг бид нэг гудамж ингээд юм үхрийн баас өнөртдөг шиг дотроос өнөрчөө штт. За. Тэгээд тэр эвдэрсэн өгцсөн хэсгийг тайрч хаяад шинэ хэлэх нааж байгаа байхгүй. Тэр бол үхлийн өнөртөд салхинд нэг дайруулаа босоод ирэхт бол одоо зүв байх тухай тэг гэрүүлдэ цаг зарах тухай ер нь бол эрүүл хүн бүх юм таг хүн байна. Эрүүл байхт бол бүх юм болох юм байна. Аа ер нь бүх хүнийг авах хэрэггүй тэ зүгээр л хүн өлсөхгүй байх хэрэгтэй. Дарахгүй байх хэрэгтэй. Зүв байх хэрэгтэй боллоо. Тэгэд их юм та байлаа гээд аваад өгөхгүй огт өмгүй байлаа гээд төрүүлээд өгчихгүй. Ер нь тэгээд эрүүл байгаа хүн бол бүх юм таг хүн гэж бодоод ботхоор чи зэрэг ямар ч том проблем санаад багтгал байхгүй да. Одоо ингээд энэ юмнаас айхаа өлчтг юм л да. Ингээл юм аа энэ цаана ийм юм байгаа. Тэ? Ийм байгаа. Айгаа төрүүлээ сэтгэлээр унчих юм бол тэр өвчний буруу тал руугаа л өөрөө хинэх чадваргүй болно гэдэг ч бас чухал байхгүй энэ сэтгэл зүйн талаас бол сэтгэл зүйн шинжилгээ хон болох чухал шинжилгээ шүү. Тэ энэ юм зэрэгс энэ бол зөвлөд хамгийн их мод болж байгаа мэрэгчлийн хамгийн ихэн сэтгэл зүй тий сэтгэл зүй байна. А дээрэс нь бол энэ өндөр технологи байна тий. Та өөр хүүхдүүдийнхэн болсоор тэр анхаардаг бай. Физикч эртнийн хүний үед бас өөрсдөө бас нэг юм мэрэгчлийн үнэтэй болчих юмсан гэсэн бодол байдгүй эсвэл хүүхдүүдийг өөртөө мэрэгчлээ сонгох гэж бодож байна. Гэхдээ хүүхэд
бид нар ухааны төрөлхөөс биеийн төрөлхөөс ухааны төрөлдөг гэж үнэн боловч мэдээж аа нөгөө миний ажид байж байгаа манай их нарч бас их өндөр боловсралтай хүн л те ухаантай гайхамшигтай юм хтэй тэгээд би зад зэрэг сайн хинтэй юм байна тэгээд ингээ харахад бол манай охин Нью-Йоркийн их сургуулийн хэрэглээн математикийн анги дэлхийн топ 100 а хэрэглээний аплайд математикаар дэлхийд эхний баг нэг хоёр жагсдаг сургууль дараагийн хүү бол Нью-Йоркийн Канадын Маккиллиг их сургууль, Канадын Харвард гэж ярддаг. IT-гаар бас дэлхийд ихний 5 жагсаж байгаа. Сургууль нь бүхлээр бол ихний 50 жагсаж байгаа. Топ 50. Үгүй ээ. Манай баг хүү л одоо улсын физик байлбаа төгөрөл медальтай. Би үн жахан эдийн засаг басагч болооч энэ төр гээд хийлээд манай их нар хүү одоо эмч эмч бол гээд тэгж ахшгүй. Гэхдээ хүү бол физикч бол ил гэж хэлээ. А тэгэхээр хэдэн хүүхдтэй болж таарч? 3. 3 юм байна. Тэгээ утгаа зэрэг яг хөө энэ нөгөө баг нь бол арай мэрэгчлээ сонгоогүй дунд сургуульд байгаа юм байна. Одоо 11 дүгээр физикч болно л гэж юмлээ. Яг хөө бас сайн ханий боёнд хүүхдүүд маань их сайтайхан хүмүүжлтэй боловсралтай болж байгаа. Хүүхдүүд тань Америк, Канадын одоо томоохон их сургуулиудад өөрсдөө тэтгэлгээрээ сурсан болж таарч. Би харин төлбөрийн яасан бэ гэдэг. Улсаас өгөн манай өгөөч гэдгийгсэн тэнд яг асуудал ороод идэг юм байлээ. Тэгээд боловсролын зээлийн санд руу хүсэл тавьж үтсэн юм. Тэр сайн нэг их хамглан сайд майд зарлаад ихтэн би очисон. Асуудал ороол байна лээ. Тэгээд тэр бол одоо хэрэлдээ явж явах муу завалга ба штэ. Асуудал орно гэхээр яг ямар асуудал ах вэ? Танай хүүхд бол шалгуурыг хангаад байгаа юм ба штэ. Тэгээд юу н асуудал байна гэж? Итгэхгүй нам таардгүй юм байлгүй. Нам таардгүй юм байлгүй. Тий. Үгүй тийм үү. Ямар яг асуудалтай юм бэ лээ. А та чинь арчсан мөн өвчлөлтөө гэж яваад байна уу? Би бол арчсан намайг дэмждэг. Аха. Тий. За. Одоо саяханас нөгөө би эн гантур арцсан мандар гантур зөвлөхөөр би саяхан оцсон. Оо за. Тэгээ одоо яг Монголын төлөө Монголын парламент судал хоёр намын даргаыг зөвлөхөөр саяхан сайжлах боломж олцсон. Тэгээ яг физик шинжүүд бол нэг эрч мөчийн салбарыг яг өөр болгочих тийм өрөөдөл байна. За. Одоо манайх бол шинжилгээний салбарт оруулж байгаа хөрөнгө оруулалт төсвийнээ хөвч хөрөхгүй тав хөрөх хэрэгтэй гэж боддог. Тэгэд манад одоо ингээд боловсролын системтэй ч гэсэн өөрчлөлт оруулад наацхан энэ физикийн хичээлийг одоо яаж хүүхдүүдэд сонирхолтой болох вэ? Яаж одоо амьдралд ойр хэрэглээ тал руу нэлээд хүмүүс хүүхдүүдэд хичээл заах уу гэдэг дээр жоохон дутагдaltaй байна уу гэж харагдах юм. Дэлхийн нийтээрээ л энэ байгалийн шинжилгээнаас зогтдөг юм даа яг энэ чинь хүнд байхгүй. Их амаргүй. А тэглээгээр яг одоо нэг дотор нь орчвол дурлцуул их сайхан. Тэгэхээр хүүхдүүдийг бол дурлуулах их анхаарах хэрэгтэй. Тэгээ хоёр дахь байгалийн шинжилгээнд сурчвал буцаад чиглэлөө хаашаа чамаг өхрөөд орчихдаг амар байдаг. Тийм учраас бол энэ байгалийн шинжилгээнд хүүхдүүдээ сургуул нэгдүгээр өөрт нь хэрэгтэй, хоёрдугаар одоо улс оронд очих хэрэгтэй юм да, тий. Тэгээ энэ цөмийн энергийг одоо зөв ашиглавал маш их одоо гайхамшиг бүтээнэ гэж байгаа юм тийм үү? А хэрвээ буруу ашиглах юм бол сүрэл авчрах юм эрсдэлтэй гэж байгаа. Тэгэхээр одоо дэлхийн томоохон гүрнүүд бас ингээд хоорондоо ингээд юу гэдэг нь геополитикийн болон янз бүрийн шалтгаанаар ингээд тэрсэлтэд ер нь зөрчил одоо хурцтай байна л да. Тэгэхээр магадгүй бас ингээд цөмийн дан гарах вэ гэсэн болгоомжлол байна. Энд дээр та физикч эрдэмтний үед ер нь зүгээр аюулын нас уучилж таамаглаж байгаа. Өнөөдөр цөмийн одоо дэлхийн 3 дугаар дан одоо том дэлхийн хэмжээний том дан одоо юу гэдэг нь цөмийн цөмийн бөмбөг байгаа учраас дэлхийн өмнөсөн том дан болохгүй байгаа юм. За. Уг нь цөмийн зэвсэг дэлхийн хөгжөд байгаа мөртлөө. Цөмийн зэвсэг чинь өөрөө энэ дэлхийд инг 51 тогтоож байгаа юм. За. Яга цөмийн зэвсэг инг 51 тогтоож байгаа юм гэхээр цөмийн зэвсэг хэрэглэвэл бүгдээрээ асуудалтай гэдгийг ойлгож байгаа учраас бүгдээр цөмийн зэвсэг хэрэглэхгүй төвшөнд дипломат яриа ярилцсан шугаар асуудлаа шийдэл гэж байгаа байхгүй. Гэхдээ магадгүй нэг одоо юу гэдгийг одоо амьдрах хүсэлгүй ч гэдэг юм уу тийм одоо өдөрдөгч гарч ирээд магадгүй нэг пуужи харвчлаа гэхэд аюул гарах магадлал байгаа юу? Тэрнийг чинь зөвхөний өдөрдөгч хийдэг юм багхгүй цаана бас нэг физикч толгой ингээд суучдаг байхгүй наадах чинь ажиллахгүйгүй юу гэж суучдаг ажиллаж болохгүйгээ суучдаг. Тэр конопыг даруулахгүй бах тийм хамгаалтын тэр систем тэнд бас байна. Зүгээр ингээд нэг хүн хүсэл тоног дарчдаг байхгүй тэр чинь. Дарах уугүй юу гэд маш их юм болно тэ. Олон шат амжилт бол. Шат амжилт болно. Тэгэхээр чинь дэр бол тийм асуудал үүсэхгүй л тэ. А зүгээр энэ тушаал өгөгдсөн ч гэсэн хэлэхгүй байх магадлал байна. Тийм байна. Цөмийн хошууг аа бууруулах чиглэл бол дэлхийн нийтээр ажиллаж байгаа. Тэгэл одоо зарим усууд цөмийн зэвсэгтэй болох гээд яадаг юу гэж хайлах байна.
яг айлгүй байдлаа хамгаалах гэж бас тэгдэг байх л та. Аха. Тий. Ихтэй бол Монгол улс бол цөмийн зэвсэггүй биш. Тий. Гээд нэгдсэн цэв байгууллагаар айлгын зөвлөлдөр батал болчихсон. Тий. Монгол улсын нутгийн цөмийн зэвсэг тээвэрлэж болохгүй, дамжуулж болохгүй гэж хэлсэн учраас манай хол ингээи хоёр хөрний дунд одоо нэгдсэн цэв байгууллагаар одоо сая дипломатаар хэлсэн шугамар одоо энэ цөмийн нэргийн салбараа дамжуулаад энэ үе шийдчихсэн орн гэж тий бодож байгаа. Тий. Яг их нөгөө физикчний хувьд бол энэ цөмийн энергийн салбар бол цөмийн энергийн ихэнх хэрэглээ бол бүх салбарт хэрэглэгдэж байна. Нисхийн салбарт хэрэглэгдэж байна. Хил гайл дээр сая одоо тийм үү аялагаараа бүтээгдэхүүнээ эсрэг тээвэрлэлт эсрэг хэрэглэгдэж байна тий. Одоо хадгалт хүнсний хадгалттай хугацааг нэмэгдүүлэх эсвэл хоргуужүүлэх гэхэд бас хэрэглэгдэж байна. Ер нь бол одоо алхам тутамд бол цөмийн технологи одоо онцгой байдлын шугамар хэрэглэгдэж байна тий. Одоо магадгүй таны энд чинь одоо галын тохиолдол чинь цөмийн технологиудаас өөрсөн байждаг шүү дээ. Өдөр тутмал хэрэглэгдэж байгаа. А хоёр дахэр бол Монгол улс эрчим хүчний аюулгүй байдлыг бүр хангах чадаагүй ирсэн. Энэ үг хангахын тулд танаа манаа нам гихгүй, миний чиний гихгүй, нутг ус гихгүйгээр нэгдээд энэ эрчим хүчний аюулгүй байдлыг хангахд анхаарахгүй бол эрчим хүчний аюулгүй байдал бол бүх юмны аюулгүй байдлаа гэж хэлхийг хүсэж байна. За баярлалаа. Ингээд таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Судалгааны ажлын талаар дараа тустай ярих билээ. Баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярьслахаар физикийн ухааны доктор Тэгш Баяр оролцлоо. Анхаарал татсан үзэгчдэд баярлалаа.